Чи энд байгаа шүү дээ, тэр дотор. Өнөөдөр. Тэр над ер нь байгаа дутуу ягаан ягаан. За, тэгэнгүүт одоо болохоор ингээд ингээд юм. Тийм. За, тэгэхээр миний гарч штэ. Гарч байна. Гарч байна, гарч байна, гарч Тийм. Жоох эргэлтэн. Энийг голлуулчих, энийг голлуулчих. Аа, за, гэхдээ нэг удаа гарах юм уу? Тийм. За, одоо тэгэнгүүт шууд time lapse хийчих байхгүй. Эсвэл чи одоо яг яахыг гэсэн яриад хэлээд өгч. Аа, за. Би гоё тайлбарлаж хэлээ. За. Чи гол нь мэдэх юм уу? За, энэ ингээ base coat харагдаж base coat. Би гоё нөгөө нэг бүх тайлбарлаж тайлбарлая заа. Гайгүй, удахааргүй шууд ингээл явуулчих л дээ өөрөө. Удахаар бол шууд time lapse-ийн тараагаад. Time lapse явуулсан. Base тавиад, будгаа тавиад, дээрээс нь топоо тавиад тэгэл болоо шүү дээ. Би бүр мэр мөр мэддэг болсон. Энэ хүн 24 7 хумс ярьдаг надтай, хумс хумсны рилс үздэг, хумс хийдэг. Одоо ажил юм чи одоо яах вэ? Мөнгө олж байгаа юм чи одоо яах вэ? Энэ бичиж байгаа юм камер унтарчлаа. Аа, харалцтай. Бичгээ бичиж байгаа. Шинэ он, шинэ хумс. Every day slay. Period. Slay queen. Брог охин биш, нэг ахаарад нэг араас нэргүүлэх үү. Би жоох өөрөө мэдрээд байгаа. Бороо арай их тийм болох гэж шүү. Нөгөө аа. Нөгөө. Аа, за. Чи ястаа юу юм? Милокийн юм грил юм. Үгүй. Милокийн батарейнууд байгаа. Энэ нөгөө ингэдэг байхгүй. Юуны батарей? Энэ ингээд миний курчикний ашигладаг юм зөө. Энэ ингээд энэ ингэнгүүт ийшээ ороод курчик халаадаг байхгүй. Наа чи курчик халагч юм. Тэг курчик халаагч. Тэнгүүт би одоо энийг одоо батарейгаа ашиглаад батарейгаа power bank болгоод эндээс ингээд тогны үсвэр аваад USB-гээр энэ юмнуудаас цэнэглэдэг байхгүй. Наад тэр яаж цэнэглэдэг? Батарей энэ Наа чи энэ цэнэглэгч чинь тусдаа нэг юм байгаа. Энэ батарей нэ тий. Тийм, батарей. Баг хөдлөөрэй. Батарей цэнэглэгч чинь тусдаа надад яг батарей цэнэглэж байгаа байхгүй. Энэ юм энэ лубрикант шүү. Аа, шүдний сойз. Үгүй, шүдний оо. Лубрикант. Наа чинь бас алдартай шүдний оо шүү. 35 доллар. За. Гэтэ ер нь өөртөө За, ийм өнгөөр будах ч байгаа харагдаж байгаа гэж нэг. Дараал үзэхгүй. Шууд дэлгэцэн дээр нэг дарчих. За, тэгмээ харагдчихсэн. Гарч гарч байгаа шүү дээ. Чи time lapse хийсэн тийм. Яг time lapse нэг гайгүй юм шиг байна. За, тэгэнгүүт чи намайг яриа орж байгаа шүү дээ. Тэгээ ер нь гэхдээ түлхүү орох нь урд талын хэсгээ түлхүү орж байгаа. Гэхдээ наа чи бас хойд талаа бичтэн. Тийм болохоор чиний яриа орж байгаа л гэсэн үг. Гэхдээ чинийх айгүй сулаар орж ирнэ. Тэнгүүт чи одоо ямар газар ажиллаж байгаа гэлээ? Одоо ажлынхаа талаар яриач. Би double beat салон ажиллаж байгаа. Жоохон чанга, жоохон чанга. Одоо тэгээд нэрийг хэл. Luck bar гэдэг байгаа шүү тэр. Тэр мань руу Instagram нь хэлчихэр. Минь чи одоо энэ хэсэг тэрний Instagram нэг оруулаад. Тэр чинь Lakway гэж уншдаг юм. Буцаад байгаа. Тэгээд чи ингээд Австралид хумс хийж ажиллаж амьдрах талаар гоё ярья л та. Одоо энэ чи ингээд хүмүүст хэрэгтэй шүү дээ. Йоо, Christmas-ийн үеэр бол аймар ачаалалтай. Аа. За, ер нь тэгээд ер нь бусад үе ч гэсэн ачаалалтай байсан л та. Тэгээд ажлын цаг ер нь ямар байх вэ? Ажлын цаг уу? Өглөө 9:30-аас орой 7 хүртэл. 7 хүртэл. За, дундаа ланч нь. Байхгүй. Манайх дундаараа тэгэл болгоол иддэг юм дөө. За. Уг жаагаас 20 минут байдаг гэсэн үг шүү. Аа, тэгэхдээ одоохондоо л яг чи тэр 20 минут авч амжаагүй. Ер нь хэн ч авдаггүй юм. Ачаалтын өөр авдаг. За, тэгээд цалин мөнгө ер нь хэр байдаг вэ? Эхэлж орж байгаа болон тэгээд цалин нэмэгдэх. Битгий орлоор манай эгч нар үзэх болон ялна байгаа ш. Яагаад вэ? Цалин мэл ярьдаг. За, тэгвэл ингэж болж. Тэгэхдээ яг тодорхой бөгөөд Манай салоны нэрийг хасаарай за. Яагаад? Би ер нь яасан гэж тэд нарт яаж хүстэй маркетинг хийж хүстэй. Одоо энэ чинь надад хэрэгтэй шүү дээ. Тэр яах вэ? Чи ингээд хэлэхгүй би танай салоны чинь талаар маркетинг хийсэн одоо надаа ингээд мөнгө авна шүү. Үгүй ээ, гэхдээ энэ чинь гол зорилго нь юу байхгүй ингээд ми чи ингээд Австралид хүмүүс ер нь яаж амьдардаг, яадаг гэдэг талаар ингээд хүмүүст дэлгэрэнгүй тай. Тэгэхгүй бол энэ чинь ингээд намайг миний чи яг Австралийн гол судалж байхад Одоо дахиж нэммээр байна уу? Чи манийха дараа бичихгүй. Мань Тэгээ. скаффолдер дээр ярьж байна. Мань чи бүр нэг өдөр очиж чамтай дагаад явсан ч болно шүү дээ. Би чи яг дарга нараас зөвшөөрөл авчих юм бол. Чи чамайг дагаад нэг өдөр явсан даач бол яг бичлэг хийгээд бүр яг өглөө чамайг боснаас эхлээд өдөр ажил дээр юу хийж байгааг чинь. Тэгээ мэн чи нэг ойр зуур л юм шүү. Тэгээ Чи нээрээ манай ахтай зүг хамтарсан байл шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр яах юм юу чи миний амьдралыг анх гурвуулаа цуг унтах юм нэг оронд. Үгүй тийм балай байхгүй. Үгүй зүгээр л чамайг юу хийдгийг чинь харах байхгүй. Бүтэн нэг өдөр scaffold дээр юу хийж байгаа. Тэгээд ажилдаа тараад яадаг гэдэг. Тэгээ өглөө босох нь угаасаа тодорхой ажилдаа явах тодорхой. Йоо. Өглөө яаж ажилдаа явж байгаа мовж байгаа чинь бичээл. Тэгэл ажил дээр очивол ерөнхий ажлын чинь гол зорилго нь юу яадаг гэдгийг яриад тэгэл болов. Чи цуг ажилладаг байсан юм байхгүй. Тэгээ мань чи нэг өдөр явсан даач бол яг нэг өдөр харж байгаа тэр. Чамаа нэг бүр аймар бүр busy өдрөөр бүр дагуулж явбал нүд альтан бас. Бас нилээн шатар шүү дээ. Үдээ тийм шиг үлээ. дээ. Үдээ тийм шиг байсан. Тэгээд тэр scaffolding-ийн талаар дараа бол одоо би хумс явж байна. Тэр хоёулаа хумсаа. Миний найз хумс ер нь тэгээд хумсны ажлын юм байдаг байх. Хамын туслах юм уу? Юу гэж байгаа юм. За тэгээд өглөө ер нь яадаг вэ? Тэгээд өглөө ажлын нэг өдрийн талаар зүгээр ярил л та. Өглөө ажил дээр очоод өчигдөр оройн хураасан юмудаа гаргаад тэгэл очоод шууд хүн орж ирд юм дөө. Тэгэл ер нь цаг авсан байгаа хүмүүс. Тийм. Тэгэл хүнээ аваад цагтаа дуусгал дараагийн хүнийг аваад тэгэл тийм л. Нэг хүн дээр удвал ер нь асуудалтай юм. Удвал уу? Тийм. Дараагийн орж ирнэ. Тэгээд нэг 30 минут хийчих хэрэгтэй байсан юмыг нэг 45 минут, 40 минут, 50 минут хийчихвэл ер нь яах вэ? Тэгэл тэр хооронд өөр хүн завтай нэг нь дараагийн хүн авах мал будгийг арилгаал байж шүү дээ. Аа зөв. А ер нь тэгээд нэг хүн дээр за би яг тэр хүн дээр үйлчлэл ялыг өөрөд ирд юм уу? Эсвэл үгүй. Манай ихний зорилго чамайг ална. Аа за. Жоохон аж ахуй шүү. За тэгээ хоёулаа төгөж очиж байгаа шивнэ ширээ. Шивнэ яриад. Үдчин шивнэ. За тэгээд за нэг тиймэрхүү юм. За тэгээд ер нь яг ажиллаад ингээ явхад ер нь хэр байв? Жиж одоо ингээ сүүлийн бараг 3 сар шахуу хүчтэй шүү дээ. Тэгж байгаад одоо амьдрал ер нь ямар вэ? Амьдрал гэжгүй нуруу өвдөхөөс бусдаас гайгүй шүү. Нуруу л бүр аймар өвдөг. Хоосон унтахгүй, хоёр идэхгүй. Тийм ээ. Тэр талаар яриач. Нэг аймар мэдэхгүй гайгүй гэж би. Овоож цотлол бол биш. Тэр угаасаа гэрээс мөнгө авч байгаа болохоор надад ч нэг аймар юм ойлгол та. Хэрвээ гэрээс мөнгө авдаггүй байсан бол амьдралд хүрэхээр байсан уу? Оо хүрэхгүй. Яаж хүрдэг? Түрээсээ талын түрээс нь явбал тэгэл дууссан. За тэгээ хүнсээ авлаа. За хүнсэн дээр нэг тэглээ гэлээ. Өөр илүү дотоод зардалгүй амьдрах. А тэгээд ер нь бас сургуулийн төлбөр тооцвол хэцүү. Тэр тийш тэрийг бол төсөөлөж ирэхгүй. Яг хав. За хэлний бэлтгэл байсан бол байж болох юм. Тийм. За тэгээд нөгөө коллеж моллеж байсан бол бас байж болох байх тий. Тэгэхээр ер нь эмэгтэй хүн бол энэ дээрээ жоохон хэцүү шүү. Ажил олдох би ирээд жил болж байгаа бүтэн жил ажил хийгээгүй дөө. Би ирээд 5 хоноод ажилд орчихсон. Битгий гайхвал. Угаасаа тухайн үед чинь ажлын зарууд аймар их байдаг байсан юм. За болоо. За. Нэг юм. Жоохон гайхвал зүгээр. Гайхаад зүгээр. За энэ дээр тавь. За ийм гоё ягаан өнгөтэй. Харагдаж байна уу? Харагдаж байгаа. Саатай явдаг байгаа. За. Тийм байсан байна. За тэгээд энэ хумс идэг хүнтэй ажлынхаа талаар яриангаа хумс илмэлээ. Одоо энийг удахгүй арилгуул. Одоо юу? Ирээл ярилгаа. Би яхав жоохон мэдрэгт юу. За. За. Тэгээд дараа нь арилгуулж байгаа бичнэ. За дээдлэхийн улаанаар дарж. За. Тийм..